За өнөөдөр хэдүүлээ шар тос цагаан тосыг яаж гаргах тухай үзэнгээ хайлтмаг хийцгээе. Ер нь манайхан өрмөө хадгалсан ч гэсэн сүүгээ бараг саасан ч гэсэн сүүгээ хадгалсан ч гэсэн ийм варени шилийг сайн цуглуулад байнгын сүү цагаанд хэрэглэх юм бол эрүүл мэндийн хувьд ч гэсэн аюулгүй шүү. За ингээд тосно өрмөн сайхан хайдаг гэхээр урилаа маш бага багаар хийн. Та нар маань ямар ч төрлийн гурил хийж болно багшны энэ одоо obviously гурил ашиглаж байна. Антаар бүрэн маш бага хийгээд үзмээ харин хөөхгүй хийгээд ингээ сайхан ядаргаа хий хоорыг бас маш сайн даддаг. Ер нь ядраад хүүхэд бас нэг ханиад хүрээ цанхиогоо байгаа үед сайхан халуун тостой шар тосыг ингээ жоохон үлдээгээд хайлтмаг хийгээд хүүхдийнхаа гарт халуунаар нь халуун бүлээнээр нь бариулаад идүүлэх юм бол ядаргаа маш сайн тайдагддаг шүү.